Dadansar. Hayır, bada vaxt oturursun. Ne günüksün oxu? Dadansar. Hadi də əmir gün müsür gecə olub canı, deyim? Zor kino olub dəlhidə yar oxunu tutaqaraad. Ахын бол нэг алдартай болно гэж бодож байгаа. Тэг. Ер нь бийж ойлгож байгаа юм та. Нөгөө интернетээр гарсан гэдэг бүгд тэрийг тэгж байгаагүй. Тэд нар жуулчд ирэхэд манай дээр танаа өхөн ингээд интернетээр галаад алдартай болсон юм. Юу гэж тирээд мөнгөний талаар зураг мөрийг авах аваад тэгж байгаа. Аа зөв жуулчд бол жуулчд. Аа тэгтээ зүгээр энэ хүмүүсийн охины тухай кино гэж байгаа зорилго нь юу юм? Мэдчихгүй тэрийг асуу. Яг зүгээр кино бас 13 настай бүргэч ах хаана авах вэ? Энэ бол өөрөө их гоё төгс шүү дээ, тийм ээ. Гэтэ би зүгээр таныг л гайхчлаа нэлээ та. Та нар бол касак тийм ээ. Та бол монголоор сайн ярьж байгаа. Гэсэндээ та нарт бол нэг Америкт нэг брэг хийчихсэн биз дээ, тийм ээ. А энэ брэг монголоор ч юм уу? Эсвэл таны яг төрөлхийл болох касак хийсэн үү? Хийгээ. Энэ брэндэр бол би дүнгийн сайн нэг зэрэгсгэ авах та. А ямар ч хэсэн охныг бол охин ч андсан төрөг байгаа тий 13 настай. Аа ингээд тоглуулж болно, кинон тоглуулна гэдгээ бичсэн юм байна л да. Тэгээд охин нь бол энэ жүжигчний дүрдээ орж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл танаа охин жүжиглж байгаа. Баримтын кино гэхээсээ илүү энэ жүжиглийн талын юм болсон байна л да. Тэгээд 13 настай хүүхдийг төлөөлж одоо хинэн гар өсөр зурсан бэ? Аавын зурсан. Би мэдээг энэ гэрээ хийх. Аавын нэг ангид хэлээ гэж ойлгох юм байна тий. Гөө. Тэгээд хоёр юун дээр яг гар өсгөж зурсан. Мэдхгүй тэр юу дээр гарын хэсэг дээр би байхгүй байхад гарын хэсэг дурсны дараа бид над авч ирээд өгсөн юм. Тэсэн чинь би хэлсэн байхгүй юм. Ямар ч юм ойлгохгүй чи юу гэж гарын хэсэг зурж байгаа юм. Мэдхгүй гарын хэсэг зур гэдэг зурлаа. Мэдхгүй гэдэг. Тэгээ энэ кинон тоглосны төлбөр гэж дотор $1 гэж өнгөцсөн байна л та. Төлнө өгсөн байна. Тэгэхээр кинон тоглосоо одоо өөр ямар ч хэлбэр байхгүй энэ таны төлбөр гэвэл та юу? Ураад хайтдаг юм. Ураад айна. Э. Тэр бид нэр хэдмэр байгаасгүй тэрдээ бодлоо. Бид нэр бүх зургийг авч байгаа юм чинь нэг гар нэг гэрц ор дахиад гараа тэр тавд үйд ундаж холж байгаа гэсэн үг. Ундаж холж байгаа. Тэгээд бидний бүгдийн зургийг авч байгаа бол тэр хүмүүс над тэр төсөөм үзэж байгаа. Тэр бүгдийг авч байгаа. Ажлаасаа тэгтээ бол ажлаасаа хөндөрч юм чинь тав сая ихтэй сугалаасаа чөлөө авчихсан гэж хэлсэн тийм. Сая л очоод чөлөө авч ирдэг. Бид нар ч үр тарсна гэж байгаа юм шүү. Тэгэхээр бол нодин хийсэн бичлэгийн тулд ямар ч байсан охин бол дэлхийд нэртэй болсон юм нэг гоё кино гарчээ. Энэ бол Монголыг аягүйх сурталчилсан юм аа. Би Монголыг тухай Монголын тухай нийгмийн хасаг соёлын тухай маш их мэдээлэл өгнө л дөө. Энэ бол хэдий маш сайхан хэрэгтэй. Гэхдээ бол бас зүгээр яг би энэ аялал жуулчлал салбарт ажилладаг юм. Та нарт бол охины кинод тоглоулаад ерөөсөө мөнгө өгөөгүй гэж хэлж байгаа юм та тийм үү? Төрөч юм даа. Төрөч удаагүй. Одоо энэ удаа өгч магадгүй. Өмнө удаа өгч магадгүй. Тэгтээ энэ грэндер юу ч байхгүй. Юу ч байхгүй. Эдгээр зөв хүмүүсэд орчлол гэж эдгээр орчлолоо хүмүүсэд яхаар зүгээр энэ дотор ямар ч мөнгө бичээ. Яг миний англи хэл бол амар сайн биш л дээ. Тэгтээ хэрвээ ийм грээ арсан бол би бас зургтаа жоохон имэн ягдгүй л энэ чинь миний хэлэр биш. А Японоос ирсэн төрөө бас нэг жуулч нь бас Сиднейд хаа судлаа гэдэг. Тэр нь дошоолсон чинь бүр гайхаж байгаа. Ийм грээ манад хийвчих. Энэ грэ биш л дээ. Уул наад шин грэ биш л дээ. Грэг та нар цуцалж олно. Өөрөөр хэлбэл охин өнөөдрөөс эхлээд толгой боллоо гэж цуцалж олно. Ер нь бол. Яг л эхлээд грэгээ хий. Грэгээ хийхдээ бид нэр касак хэл дээр хийе. Яг л таны хэл касак багхгүй. Чиний англи хэл байхгүй. Англи хэлдээ би хүртэл уншаад наад шин 3 4 уншчихээ нэг юм гадарлаж шүү дээ. Тэгээд би бол англи хэлтэй өөригөө сайн гэж хэлэхгүй л дээ. Гэхдээ 3 4 уншаад бас юм юм байж болдгийг магтаал гэж л бодлоо. За тэгээд учир нь олон юм шүү дээ. Гэтэл танд бол зөндөө олон гарц байна уу? Бас ер нь бол бид нэр грэ гэдэг юм чинь бидний монголчууд ч юм уу гэдэг уус шүү дээ. Цаастай бичээ тийм ээ. Гэтэл энэ дөр бол ихэнх жүжигчнэр орж гар хэсэг зурсан юм байна. Тэгээ бүх химиг охины өмнөөс төлөөлж хийж болно. Охин эднэрийн хийсний дагуу жүжиглэн энэ төр гэдэг ингээд грэн дээр заацсан. Тэгээд охины зургийг насан туршид нь гэдэг юм одоо энэ кино эднэр өмчлөх юм байна. Өөрөөр хэлбэл энэ чинь бүх түүх бүх одоо байгаа энэ үзүүлж байгаа соёлоо энэ хүмүүст ингээд өглөөлж байгаа юм. Энэ кино гараад ирэх юм бол дэлхийдэр Монголыг маш сайхан судталчлан бас гэхдээ таны хэлдгээр өдөржин энэ дэдэ шуугаад өдөржин гэрээч хажууд байгаа та хийх ёстой ажлаасаа түрүүн халдаж би одоо энэ хүмүүсийн хоолцаа хийж байгаа гэж хэлж байна. Ингэж яагаад ямар нэг хэмжээний тийм ээ төлбөр нэг ялангуяа охины тухай төлбөр ярихдаггүй бас жоохон анцгүй. За тэгээд
За за хоёул цайгаа. Шүү. Энэ юм шиг.